Байна уу? Байна уу? За. Аа, сайн байна уу? Амарсайхан гэж хүн таарэ. Оо. Амарсайхан гэж хүн мөн үү? Мөн байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Аа, за. За. Тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгийн хайртайхан Саран заяагаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, за. Тий, ханых нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хайртайхандаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэхэн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Халуун сэтгэл, хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг сайхан хандаа зориулаад хэдэн үг бичье гэхээр миний ханыг магтах үгс дэндүү цөөхөд болохгүй юм аа. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж догдолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас л би мэдэрсэн. Энэ амьдралд хайр нь чамтайгаа учирсандаа үнэхээр их жаргалтай байдаг шүү. Муухай айс зан гаргаж ханыхаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд дуучин Баяр цэцгийн дуулсан миний хайртын төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь ханаас маань асуугаад ханы маань бас дуртай нэг дууг нь явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёулаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Насан туршид намайгаа ивээх наран адил хань минь нартыг хамт туулах нэгэн насны хайр минь чамдаа хязгааргүй хайртай шүү. Сайхан хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гээд хайртахай саран заяагаас нь хамгийн хайртахай амар сайхан илгээсэн мэндчилгээг дөнгөж цэх хүргэлээ. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа. За, хайр таных нь илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Аа, та баярлалаа. За, дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болоо та? Аа. Эдрийн цор ганц. Ааха, дууч Идэржавхлангийн дуулсан цор ганц. За, ойлголоо. Тэгвэл хоёлаа энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт хаана Амарсайхандаа зориулан хайрт хаана Саранзаяагаас нэлгээсэн мэндчилгээг бид дөнгөж сая хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хандаа хандаад хэлэх үг байгаа болоо. Хандаа хайртай шүү гэж хэлье. За. За, тэгэлгүй яах вэ? Хоёрын амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За. За.